Эё, заяа сонгоос энэ том кавэн. За тэгээд өнөөдөр мэлгэрээ босайкай оролцоод ирсэн байна. За тэгээд босайкай гэдэг нь юу юм бэ гэх юм бол Японы газар хөдлөлт буюу гал гарахад те ямар арга хэмжээ авах уу гэдгийг тийм Японы тийм байгууллага гэх юм уу? Тийм байгууллагад очиод одоо бодтоор одоо өөрөө оролцоод одоо үзээд исэн байна. За тэгээд энэ газар нь болохоо ихтэй ер нь бол бичлэг хийж болохгүй гэсэн аахгүй. Тэгтээ би ноц сумсаар хийгээ те бас хөөхэн ярилц мэлцээд ойлцоо. Тэгээд бичлэг авах жоохон ирэх мэт аваад хөөхэн хийгээд та бүхэн те бас жоохон сонирхолтой байж магадгүй гэж үнцэн дээр бас хөөхэн хийгээд ирсэн байгаа. За тэгээд та бүхэн бичлэгээ сонирхолъя. Яг эс 8 ара болсон. Стил ангийнхаа хүлээсээр байж байна. За энэ яг юу болж байна гэхээр одоо шинэ манай багш олон ангийнхаа цуг дагуулаа явах гэж байна. Манай ангийнхаа энэ ингээ байж байна. Hello. Манай ангийн консан болон оншиосан багш нарыг одоо за манай одоо хөдлөн гинэ. Yo, YouTube. Yeah, guys. Очкава. Эки дэр буугаад ирсэн байна. За, эндээс одоо 15 минут алхаад гадналаа хүрнэ гэж байна. За ямар ч сай арай гэж уулц цуглаад явлаа бас тий. Өглөө уулц цуглах гэж буу юм боллоо. Наад чи тэгээд хар өөрөөр ажиллаад явдаг хүмүүс. Бас ягаш. Бас хөөхдөө байна. Хатаж ирж байна. Муухай Япон бити хатсаж байгаарай гайс. Хатаг муугаа шүү. За. Энэ явцгаа. Яг айс гадны хүрд ирсэн байна. За нэг ийм том барилга байгаа гэж юм. За тэгэд жоохон кибиши гинэ. Нөө юу гэх юм бол одоо жоохон одоо намайг бас бичлэг мэлэг гэж жоохон загнах магадлал байгаа гэж байна. Гэхдээ яг хаа чадлаараа бичлэг хийгээд явнаа. За тэгэд ямар ч сан ийм тий ямар нэг аваар ус болоход тий мөрдөгдөх шаардлага зүйл буюу тий ямар тохиолдолд газрын хөдлөхөд юм уу гаргахад тий яаж өөртөө авах уу ямар арга хэмжээ авах уу гэсэн талаар өнөдөр заах юм байна. За тэгээд наах уу. Орч үзцгээе. Thank you.
Зэт багура мэнэ. Онна ото. Онна ноко митай. Эй, оо, за гайс та ерөнхийд нь үдсэн баха. Тэгэд энэ газрын хүмүүс амар. Юу тэ. Ер нь бэлэн мэлэн гээ хиймээ гэхээрс жоохоо амар. Японч юм, япон хүмүүс тийм. Жохон. Дарамттай гэх юм уу? Бичлэг хийхгүй, менежертэй нь олцлаа, бүр том цахилтай нь олцлаа зөө. Ингээ YouTube дээр ингээ жоохон бичлэг хийсэн юм аа гэсэн чинь. Боо юм болоо зөө. Та нэг жоохон бичлэг авч чадлаа. Нилийн ярсний үндсэн дээр бас нэг жоохон бичлэг хийх эрх аваад тэгээд бичлэг авсан баа шүү. Тэгээд бүхэн сэтгэл гаргалаа. Тэгэхгүй бол бичлэг мүчлэг аваалахгүй гэж байна. Яах вэ? Багш нар маань сайхан сэтгэлтэйсэн болохоо чог ороод уулзаад ярилцаа. Тэгээд бүтээсэн байдгийн. За тэгээд ерөнхийдөө бол нэг тэг газар хөдлөлт гаргахад хүн одоо ухаалтад унтахад ямар арга хэмжээ авч туслах вэ гэдэг талаар өнөөдөр нэг юм хичээл маягийн юм боллоо. За тэгээд та бүхэн өнөөдөр хавчлахыг үтсэн бол лайк дараарай. За тэгээд subscribe хийж амжаагүй нь subscribe хийгээрэй. За тэгээд манайха дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай.